За сайн байна уу? За өнөөдөр болохоор би та бүхэндээ одоо Binary Tree Light-ийн Body Key-ийн одоо хоол орлуулдаг. За тэгээд өглөө оройны хоолны оронд ууж болохоор одоо маш гоё амттай, маш гоё витамин амин тэмдэг одоо шейк танилцуулж байна. За энэ шейк маань ингээи 3 төрөл байгаа. За mild cream-тэй байна. За caffeine болон одоо шоколадтай тэгээд латтегийн амттай. За энэ маань болохоор mixed berry гэдэг одоо berry-ийн амттай ийм гоё одоо 3 төрлийн шейк байгаа. За ерөнхийдөө бол чинь жоохон барих гад байгаа. За би бас давхар ингээд жоохон турнаа. Турмаар байна. Тэг өглөөдөө хоол идэх завгүй, бас оройд бас хоол идэх завгүй байдаг. За тэг ерөнхийдөө хоол хүнснээсээ бас амин дэм витамин эдэр авч чаддгүй хүмүүс маань уул илүү зүгээрээ. За турах зорилгоор ууж байгаа хүмүүс маань ерөнхийдөө бол хоолны орондоо нь хоол идэхгүй. Тэг маш гоё одоо амттай, тэг маш гоё үеиг үсэхгүй. Тэгээд дээр нь эрдэс одоо минералаар маш баялаг байгаа. За ингээ харъя л да одоо ямар ямар бүтээгдэхүүн орсон байна гэхээр энд маань болохоор за витамин C, витамин D, витамин E, витамин B6, магнезиум, кальцийм, за тэгээд витамин B1, B2, витамин A гэдэг лайшин, витамин B6, витамин B12 гэд ерөнхийдөө бол ингээд биднүүсийн одоо өглөөнийхөө оройнхоо хоолноос одоо авч чаддггүй одоо бүх тэр витаминуудыг энэ дотор ингээд оруулчихсан байгаа. Тэгээд одоо ингээд минералтай, витаминтай маш гоё одоо эрдэслэг тийм одоо гоё өглөөний оройн хоол идэх боломжтой. Тэгээ утгэн бас хатаад идэх те завхар одоо тэгээ турахыг хүсдэг. За гидс жоох ихтэй те плюсэрээ бас гоё турахыг хүсдэг хүмүүс маань ерөнхийдөө бол энийг ууж хэрэглэвэл маш гоё. Тэгээд үнэн нь болохоор 44,000 байнагаа. Эндээр гэж байна. 44,000 байнагаа. За хитэн ширхтээ вэ гэхээрээ дотор 14 ширхтээ. За тэгээд 14 хоног идчих болно. Би болохоор өглөөдөө ингээ хоол хийж идэх цаг цав ерөнхийдөө айгүй байгаа гэдэг. Тэгээд өглөөнийхөө хоолны оронд идчихдэг байгаа. Тэгээд бүтэн өдөр чинь ингээ ядрахгүй. За өдрийн хоол идэх хүртэл ингээ ядрахгүй бас ерөнхийдөө бол энэ одоо би энэ нэг хэлбэрийг харж байна те. Плюс ерөнхийдөө бол энийг тогтмол угаад байвал айгүй гоё тийм плюсний таргалалт өөхлөлт ерөнхийдөө байхгүй болтгүй шүү. Тэгээд ийм гоё 3 амттай байгаа. За ерөнхийдөө бол эрүүл хоол гэж хэлж байна. За тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг уцаар лавлаж асуугаарэ. Баярлалаа.